За, recurrent дараалал буюу А-ын дэх нэг түвшин өмнөх гişн илэрхийлэгдсэн байх үед эрхийн гişн томьёох олох аргатай танилцъя. За, одоо А-ын дэх нэг түвшин П гүрчих нь А-ын нэмэх нь Q хэлбэртэй байх юм бол бүгд тэр нэг хоёр талаас нь ижилхэн. Гэвэл энийг би ямар нэгэн альфа тоо А-ын болохоор П гүрчих нь альфа тоо нэмэх нь Q гэсэн ийм илэрхийг илэрхийлэх хоёр талаас нь хасаад өгч. Тэгэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь А, N дээр нэмэх нь нэгээс хасхан альфа. Тэгээ арын хоёрын болохоор энэ Q-нууд нь хураагчаад тэгээ P гүрчих нь А, N дээр гişүүнээс хасхан альфа гэдэг. Ийм хэлбэр тавьчих юм бол бүгд тэрэ А, N дээр нэмэх нэгээс хасхан альфаг. За өмнөх гişүүнээр нь А-ынаас хана альфа гэдэг адилхан. Тэгээ гүрчих нь P тоогоор илэрхийлж чадчихжээ тий. Тэгвэл энийг бүгд тэрэ ямар нэг B-энд нэмэх нь дараалын B-энд нэмэх нэгдүгээр хөшмөгөө үзвэл P гүрчих нь B-N гэж илэрхийлэгдэнэ гэсэн үг. За тэгэхээр өмнөх гişнийг нэг P-гээр үүсгэсэн буюу ингээд geometry progress үүсгээд явж болж байна. За тэгвэл одоо энийг бүгд жишээн дээр харуулъя. За жишээлх юм бол А нэгдүгээр гişүүн бидэрт 3 гэдэг өгөгдсөн. Тэгээ А-N дээр нэмэх нэгдүгээр гişүүн болохоро 3-ыг үрчих нь А-N хасах нэг тогтмолтой байна тий. За тэгвэл энийг бүгдээрээ энийг альфа тэнцүү 3-ыг үрчих нь альфа хасах нь 4 гэсэн энэ илэрхийлийг хоёр талаас нь хасаад өгчээ. За өөрөвл бүгдээрээ эндээс бол альфаг олчихсан шүү дээ. 3 альфа урагшаа хасах 2 альфа хасах 4 альфа болохоор 2. За ийм юм байна. Альфа бол 2 гэдэг мэдтсэн. За тэгвэл одоо бүгдээрээ энийг хооронд нэг хасчээ. За тэгэхээр энэ чи болох юмч А, N дээр нэмэх нь нэгдүгээр гişүүнээс хасах нь альфа А тэнцүү 3-ыг үрчих нь А, N-ийг 3-ыг хаалтаас орчвол А, N-ээс хасах нь альфа А, энэ хасах дөрүүд нь болохоор анги хураагдчихна. За бүгдээрээ альфага 2 гэдээ олцсон. Тэгэхээр өөрөвл А, N дээр нэмэх нь нэгдүгээр гişүүнээс хасах нь 2 тэнцүү 3-ыг үрчих нь А эндгэршнээс хасах нь 2 байлгах ийм бүгд төр нэг юу зохиож чадлаа. Тэгэхээр эндээс юу гэсэн үг болох вэ гэхээр А энд нэмэх нэгдгэршнээс 2-ыг хасахад 3-ыг үрчих нь А энэс нь 2 гэсэн бүгд төр ийм нэг том байх гараад авчлаа. Тэгвэл бүгд төр энэ ихний энэ А энд нэмэх нэгээс нь 2 гэдэг Б энд нэмэх нэг гэд орлуулчвал энэ арих маань 3-ыг үрчих нь А энэс нь 2 дүү маань Б N гэдэг нь болчих юм байна тий. Эндээс харуул бүгд тэ ямар дүгнэлт төрөх аа N дээр нэмэх нэгдүгээр гişүн гэдэг бол 3-ыг үрчих нь B. Өмнөх гişний 3-аар үрчээл гаргах юм байна. Тэгэхээр энэ бол geometry progress бидний мэдтгээр. За тэгэхээр бисээ BN гэдгээр A-ийнээс нь 2-ыг тэмдэглэсэн. За надаа эндээс чинь A нэгдүгээр гişүн маань 3 гэдэг өгсөн юм чинь N-аар нэгдэхээр B нэгдүгээр гişүн маань A-1-ээс нь 2 буюу А нэг маань 3 юм чинь 3-аас нь 2 гэхээр 1 Б нэгдүгээр гişүн 1 юм байна. За тэгвэл эндээс Б нэгдүгээр гişүн 1 гэдэг өмнөх гişний 3-аар үрчлээд гараад байна гэж манай geometry progress үүтэй Q нь 3 байдаг. Ийм geometry progress юм чинь N дүгээр гişний томьёо нь Б 1-ийг үрчих нь Q-ийн N-с юм гэдэг. Ингээд бид нэ судалж байна. Тэгэхээр N дүгээр гişүн гэдэг бол Б 1 маань 1 гэдээ болсон. Q маань 3 N-с нэг байна нэ. За тэгсэн чинь бүгд энд болохоро B N-ээр энийг орлуулсан юм чинь одоо энд ингээд тавьчих юм бол эндээс A-гийн N-с хасах нь 2 нь тэнцүү 3-ын N-с нэг гэж гараад одоо бидэнс хайжсан N гүрэхшийн томьёо маань 3-ын N-с нэг хас 2 маань тэнцүү нүдгийн хашаарлаа нэмэх нь 2. Ингээд N гүрэхшнийхэн томьёог ингээд гаргаад авчих нэ. За дараагийнхан recurrent томьёогоор өгсөн дараалыг авч үзье. За А-ын дээр нэмэх нь нэгдүгээр гişүн өмнөх гişний P тоогоор үрчлээд одоо нэмэгдэж байгаа нь ингээд FN буюу за ингээд N-с хамаарсан ингээд шугам функцээр илэрхийлэгдсэн B гэдэг шугаман. За манай өмнөх чинь болохоор яасан гэсэн чинь N-гэр гişүн дээрээ ингээд тоо нэмсэн байна тий. А-Н-ийг P-гээр үрчлээд нэмэх нь нэмэгдэж байгаа тоо Q. Манай болохоор ийм N-с хамаарсан функц. Гэхдээ энэ шугамун байх үед энэ аргыг ашиглавал илүү тохиромжтой. За, N-д нэмэх нэгдүгээр гişүн өмнөх гişнийг ингэж илэрхийлэгдэх юм бол
N дээр нэмэх нь 2 дугаар гишүүн яаж илэрхийлэгдэх вэ гэж чинь P үрчих нь A-гийн N дээр нэмэх нэг нэмэх нь F-д N ш N дээр нэмэх нэг ингэж илэрхийлэгдэн тэ. За тэг хооронд нь хасж ийн хэрэг. Тэгэхээр юу болох вэ гэж A-гийн N дээр нэмэх нь 2-оос хасхна. A-гийн N дээр нэмэх нь 1. R-и 2-оос болохоор P хаалтаас гарах чий. Тэгвэл эхний хасаа A-гийн N дээр нэмэх нь 1. А доотхоос нь A-гийн N. За тэгэд энэ F-д N дээр нэмэх нь 1-ээс хасх нь F-д N гэдэг юм болчихно. Тэнгүүд нь бүгд яах вэ гэхээр энийг 1 B N дээр нэмэх нь 1-дүгээр гишүүнд орлуулчих. Энэ нь тэгвэл B N болохоор харагдаж байгаа зү P хүрчин гээд. За энэ нь болохоор шугам учраас N-тэй хэсгүүд нь болохоор хавдаар зүгээр тоо гараад байна. Тэгээд одоо ямар нэгэн Q-т гараад байна. Тэнгүүд л манай өмнөх бодлоор шилжиж байгаа. За тэгвэл одоо бүгд төр жишээ авч үзье. За 1-дүгээр гишүүн 4 гэж өгсөн нь N дээр нэмэх нь 1-дүгээр гишүүн өмнөх гишүүний 3-аар үржүүлээд 16N-ыг нэмдэг. Ийм дараал гэж байна. За тэгвэл бүгд төр N дээр нэмэх нь 2 дугаар гишүүн тэгвэл энэ тамийн ёсоор, Реккурент тамийн ёсоор A-г үрчих нь 3-ыг үрчих нь A-гийн N дээр нэмэх нэг дээр нэмэх нь 16-г үрчих нь N гэдэг нь N дээр нэмэх нэг болчин тэ. За N болгоны хооронд л N дээр нэмэх нэгийг тавьсан гэсэн үг. За хооронд нь хасчи. Хооронд нь хасахаар юу болох юм гэсэн чинь A-гийн N дээр нэмэх нь 2-оос хасх нь A-гийн N дээр нэмэх нэг тэнцүү дараагийн 2-оос отохоор 3-ыг хаалтнаас гаргачи. 3-ыг үрчих нь эхний хаас нь болохоор A-гийн N дээр нэмэх нэг дараагийн хаас нь болохоор хасх нь A-гийн. За арийн ер нь болохоор юу болох юм гэж дээдхээ үржилчихээр 16N дээр нэмэх нь 16-аас хасх нь доотлох нь болохоор 16N. За тэгэхээр энэ хоёр ингээ хураагдчихаг. Тэнгүүд нь бүгд дээр яах өгсч энийг тэгвэл нэг B-гийн N дээр нэмэх нь 1 гэдээ үтсчихвэл 3-ыг үрчих нь энэ болохоор B-гийн N гэж тэмдэглэж болохоор нэмэх нь 16 буюу манай нэг өмнөх Реккурент дараалалтай адилхан болчихж байгаа. Яасан бэ гэсэн чинь B-N дээр нэмэх нь 1 гэсэн өмнөх гишүүний 3-аар үрчүүлээд 16-ыг нэмсэн байна. За тэгвэл бүгд дээр энэ чинь яах вэ гэхээр энчэнэс оо тэгвэл эндээс би нэг альфа тог хасна. А эндээс болохоор энэ урд 3 гэсэн коэффициент юм чинь 3 альфа дээр нэмэх нь 16 гэсэн тоог хоёр талаас нь хасаад өгчөл бүгд ээжлэх юм гараад авчин тэ. За тэгэхээр энэ хоёр дахь мөрнөөс бүгд альфага олчих. За 16-аг нааш хагачвал хасах 16, нэг альфага нөгөө тийш хагарвал хоёр альфа болоод альфа маань хасах 8 гэж тавбал зохимжтой юм байна. За одоо энэ хоёрын хооронд хасчи. Тэгэхээр энэ маань юу болох юм гэс чинь B N дээр нэмэх нь 1-дүгээр гишүүнээс хасх нь альфа тэнцүү дараагийн 2-оос 3-ыг хаалтаа гаргачвал эхний хаас нь B N, R-ы хаас нь болох хасх нь альфа. За 16-анууд нь болох ижлэх учраас ингээ хураагдчих. За бүгд тэ альфага сая хасх 8 байх тохиромжтой юм байна гэдээ олсон. Тэгэхээр хасх 8-ыг тахаар хасхасх нь нэмэх нь 8, 3-ыг үрчих нь B N гэснээ хасах хасхыг нэмэх нь 8. За тэнгуут одоо эн чин дахиад юу болж хуурах вэ гэхээр энийг бүгдээрээ ямар нэгэн дараалын CN дээр нэмэх нэгдүгээр гүшүүнгөөцчвэл энэ BN дээр 8 нэмж байгаа нь тэр дараалын N дүгээр гүшүүн гэсэн үгтэй. За ангингуут эн чин бол геометр борсолж байгаа сте өмнөх гүшүүний 3-аар үржүүлэхээр CN дээр нэмэх нэгдүгээр гүшүүн гарна. За одоо би C нэгдүгээр гүшүүн олмоор байна. За юу гэж орлуулсан бэлээ гэсэн чи бүгдээрээ CN-ээр BN дээр нэмэх нь 8 гэж орлуулсан. За, BN-ээр юу тэмдэглэсэн бэ гэсэн чинь дээдлэлт. Тэгэхээр тодруулаачи. BN-ийг бүгдээрээ A-гийн N дээр нэмэх нь 1-ээс A-гийн N-ийг хасчихвэл энийг BN гэж орлуулъя гэдэг энэ ингээд орлуулсан байна. За, тэгвэл одоо энэ дээр BN гэдгийн хаанд юу тавьчлах юм гэсэн чинь A-гийн N-дээс A-гийн N дээр нэмэх нэгдүгшнээс хасх нь A-ийн нэмэх нь 8 гэж болох юм ба штэ. Тэгэхээр эндээс манай C 1-дүгээр гишүүн яаж гарах юм болоо гэсэн энд орлуулч нэгийг А 2-дүгээр гишүүнээс 1-дүгээр гишнийг хасаад 8-ыг нэмэхээр гарах юм байна. За 2-дүгээр гишүүн юу юм болоо гэсэн чинь надаа энд хамгийн ихэнд өгцсөн байгаа.
А, Н дээр нэмэх нь 1-р гишүүн гэдэг бол 3-ыг үрчих нь А, Н, нэмэх нь 16 гэсэн. Эндээ 1-ыг орлуулахаар манай 2-р гишүүн гараад ирнэ. За, 1-ыг орлуул юм чи. Тэгэхээр А 2-р гишүүн тэнцүү 3-ыг үрчих нь А, 1-дээр нэмэх нь 16. Гэтэл надад энэ чи 1-р гишүүн маань 4 гэдэг өгдөгдсөн байна. Тэгэхээр 1-р гишүүн 4-ын чинь 3-ыг үрчих нь 4 нэмэх нь 16 буюу 12 дээр 16-аар нэмэхээр энэ маань 28. За, 2-р гишүүн 28 байна. Тэгээ бүгд эндээс чинь C 1-р гишүүн олох гэж явжсэн шүү дээ. Тэгэхээр C 1-р гишүүн маань юу ингэсэн нь 2-р гишүүн 28-аас 1-р гишүүн 4-ыг хасаад тэгээд 8-ыг нэмэхээр гардаг байх нэ гэд. Тэгэхээр эндээс би C 1-р гишүүн олчихно. Тэгэхээр 28-аас 4-ыг хасаач 24, 8-ыг нэмлээ 32. За, 1-р гишүүн 32 гэдэг ийм геометр прогресс болчлоо шүү. За, тэгвэл одоо эндээс бүгд төр юу гээ. C-ийн дээр нэмэх 1-р гишүүн өмнөх гишнээ дандаа 3-аар хөвчүүлнэ. Тэгэхээр манай Q маань 3 гэсэн үг. За, одоо эндээс бүгд төр геометр прогрессийн N-р гишүүний томьёог болохоор юу болох юм бэ гэсэн чинь C N-р гишүүн гэдэг бол 1-р гишүүнийг Q-гийн N-с нэг зэрэг төшүүлж байна. За, энийг орлуулчихъя. Тэгсэн 1-р гишүүн маань 32, Q маань болохоор 3 гэдэг өгцсөн, N-с 1. За, ингээ C-д гишүүн болцсон. За, бүгдэрч болохоор A-д гишүүн болох гэдэг байгаа шүү дээ. За, C-нэ олцсон юм чи одоо манай нөгөө C A-д гишүүнээр бүгд яаж илэрхийд B-нэр яаж илэрхийлсэн блэ гэсэн чинь B-н маань за энд орлуулчихъя. Одоо эндээс C-р гишүүн гэдэгэд B-р гишүүн дээр нэмэх нь 8 гэсэн байна. Тэгвэл эндээс манай B-р гишүүн маань C-р гишнээс хасах нь 8 юм байна. C-н нь болохоор юу юм гэсэн чинь 32-ыг үрчих нь 3-ын N-с нэг зэрэгтээс хасах нь 8. За, энэ бол манай B-р гишүүнийх нь томьёо. За, одоо B-р гишүүний мэдсэн чи одоо бүгд тэ юу болноо? А-г олно. За, А маань болохоор юу байгаа вэ гэсэн чинь бүгд тэ энд. За, энд орлуулчих. Жохон өөр өнгөөр тодруулж харуулахгүй бол тийм ээ. Энд өвөл манай Б эндгөр гişүн гэдэг маань. За, тэр тамиасаар Б эндгөр гişүн гэдэг маань А энд дээр нэмэх нэгдгөр гişүнээс А энийг хасныг бүгд тэ Б энийг тэмдэглэсэн шттэ. За, тэгсэн чинь энийхэн ингээ эрх гişүн тамиа мэдсэн. За, тэгэхээр энэ маань B-ийн чи орлуулчихвал 32-ыг үрчих нь 3-ын N-с нэг зэрэгтээс хасах нь 8 нь манай A-д нэмэх нэгдүгээр гишнээс хасах нь A. За, тэгсэн чинь бүгд энэ хэлбэрийг бас үтцсэн байгаа тий. Өөрөөр хэлбэл ямар нэг дараалын N-д нэмэх нэгдүгээр гишнээс нь N-д гишнийг хасна нь ямар нэг юм функцээр илэрхийлэгдсэн байвал бүгд яадаг үлээ гэсэн чинь за энэ тамианда эхлээд N-ийнхоо нэгийг тавьчих. За, нийт хор 32-ыг үрчих нь 3-ын 0-аас 8 тэнцүү А 2-р гишнээс хасах нь А 1-р шүү. За, N-ийн ор нийт хор юм. Даа N-ийн онд 2-ыг тавьчвал 32-ыг үрчих нь 3-ын 1-аас хасах нь 8 тэнцүү А-гийн 3-р гишнээс хасах нь А-гийн 2-р шүү. За, дараа нь N-ийн онд 3-ыг тавьчих. За, 3-ыг тавхаар юу болсон гэж чинь 32-ыг үрчих нь 3-ын квадрат хасах нь 8 тэнцүү А-гийн 4-р гишнээс нь А-гийн 3-р гишүүн гэдэг. Гэх мэтлэн хамгийн сүлд N-ийг тавьчвал манай томьёо маань 32-ыг үрчих нь 3-ын N-с нэгээс хасах нь 8 тэнцүү А-гийн N-д нэмэх нь гишнээс хасах нь А гэв. Ингээд орлуулчих. За, тэнгууд бүгдээ яадаг лээ гэсэн чинь хооронд нь нэмчихэ. За, нэг хооронд нь нэмэхээр яах вэ гэсэн чинь энд маань нимх А2 хасах нь А2 гэж. Нимх А3 хасах нь А3. Гэх мэт л ингэ хоригдчих явсараад энэ А-гийн тавирагдаад за энэ тал тэнцүүгийн тэмдгийн энэ талд нь болохоор юу үлдэх юм гэсэн чинь А N дээр нимх нэгдүгээр гишүүн нь хасах А нэгт үлдэнэ. За, тэнцүүгийн урт талж юу үлдэх вэ гэсэн чинь бүгдээрээ эхний энэ багнаас бүгднгээс нь 32-ыг хаалтнаас гаргачих. 32-ыг. За, тэгэхээр тэр маань юу болох юм гэсэн чинь 32-ыг гаргахаар 3-ын 0 зэрэгт 3-ын 1 зэрэгт гихмчлэн 3-ын N-с 1 зэрэгт. За, тэгээ ард нь хасах нь 8 удаа.
хасах 8 хідэн удаа байгаа мб гэж бүгдээ энд нэгээс ахуулаад n хүртэл орлуулсан тийм үү? N ширхэг хасах 8 баг. Тэгэхээр хасах 8-ыг n удаа нэмэхээр хасах 8 n болчихно. За тэнгуут эндээс n үе гэс чинь бас геометр прогресс 32-ыг үчин b 1 нь үе гэс чинь 1 q нэгс чинь 3 хідэн шиг гişintэн n хуваахан q-гээс хасах гэж чинь 3 хасах. Хасах нь 8-ын тэнцүү а n-д нэмэх нэгдээс хасах нь a 1 бит 4 гэдэг. За дэндэс бүгд тэр АН-д нэмэх нэгдүгээр шин олчихно ш. Тэгэхээр АН-д нэмэх нэгдүгээр шин тэнцүү. За энэ хоёрыг ингээ хураач. Тэгэхээр 32-ыг 2 тухаар 16 гурчих нь 3-ын Н зэрэгтээс хань нэгээс хасган 8-ын эндээс хас 4 нь уушаглаа нэмэх нь 4. За одоо эндээс чи өгсөхөр А-гийн Н-д нэмэх нэгдүгээр гишүүн гэдэг бол 16 гурчих нь За энэ энд нэмэх нэг учраас би нэг илэрхийлэх юм бол энд нэмэх нэгээс хасах нь 1 гэж тавьчих. Тэгээ хасах нь 1, хасах нь 8-ыг үрчих нь энэ нэг юм уу айтлах нь би энд нэмэх нэг гэж тавьчих. Тэгэхээр энэ чинь одоо хасах 8 илүү гараад ирж штэ. Тэгэхээр 8-а буцаж нэмж үгүй. Тэгээд нэмэх нь 4 байгаа. Тэгэхээр өөрөвл А-гийн энд нэмэх нэгдүгээр шин гэдэг бол 16 үрчих нь 3-ын энд дээр нэмэх нь 1 зэрэгтээс хасах нь 1. Тэгээд хасах нь 1, хасах нь 8-ыг үрчих нь энд дээр нэмэх нэгдэр нэмэх нь 12. За тэнгуут одоо энд дээр нэмэх нэгдүгээр гишүүний нэм чинь тэгвэл эндгэр гишүүн юу юм бэ гэсэн чинь энд дээр нэмэх нэгдүгээр гишүүний нэм ба ш. Тэгвэл манай эндгэр гишүүн гэдэг нь 16 үрчих нь 3-ын эн зэрэгтээс хасах нь 1-ээс хасах нь 1, хасах нь 8-ыг үрчих нь эн нэмэх нь 12 юм байна. За нэг юм хэтгэхэд ингэ гарах юм бол а эндгэр гишүүн гэдэг бол 16 гурчин 3-ын n-с хэн 1. За энэ хоёр чүүштэд хасах 16 болчихно. Тэгээд 12-тэй нэмэгдээд хасах 8-ын хിവэрэ хасах нь 4. За ингээд манай энэ дараалын ширхэг гишүүн томьёо. За дараагийн реккурент томьёо болохоор а n-д нэмэх нэгдүгээр гишүүн а n-ийг нэг тогтмол тоогоор үржүүлээд нэмэх нь q-ийн n зэрэгт. За өөрөвл ийм Q-ийн зэрэгтэй нэмсэн ийм реккурент томьёо өгсөн бол ерхий гişin томьёо болоход яаж алдах вэ гэхээр хоёр талыг нь Q-ийн N-д нэмэх нэг зэрэгт хуваахдаг гэж. Тэгэхээр энэ яах вэ гэж A-гийн N-д нэмэх нэгийг хуваах нь Q-ийн N-д нэмэх нэг тэнцүү P-г үрчих нь A-гийн N-ийг хуваах нь Q-ийн N-д нэмэх нэг тэнцүү нэмэх нь за Q нэмэх нь Q-ийн N, Q-ийн N-д нэмэх нэг тухаач гэсэн үг тий. За тэгвэл эхнийх нь A-гийн N-д нэмэх нэгийг хуваах нь Q-ийн N-д нэмэх нэг. Тэнцүү P-г үрчих нь энд маань болохоор юу аа гэж A-гийн N-ийг хуваах нь Q-ийн N-д нэмэх нэг болохоор Q-ийн N-ийг үрчих нь Q-ийн нэг зэрэгтэй зэргийн чанар шлаа тавьчих. За энэ хоёрыг муу айтлах нь тий. Q-ийн N зэрэгт нэмэх нэг Q гэдэг юм. За тэгэхээр хоёр маань хураагдчихна. Тэгэхээр эндээс юу болох вэ гэвч А-гийн N-д нэмэх нэгийг хуваах нь Q-ийн N-д нэмэх нэг тэнцүү P-г үрчих нь. P-г хуваах нь Q нэг Q-г урдаа тавиад ард нь А-гийн N-ийг хуваах нь Q-ийн нэмэх нь нэгийг хуваах нь Q гэдэг чинь. За тэнгуут одоо яадаг вэ гэхээр энэ хоёр энийг би ямар нэг дараалын N-д нэмэх нэгдүгээр гишүүн гэж тэмдэглэлчүүл арих маань bn гэр гişүн гэж харагдах нь байна тий. Оо тэнгуүлийн нэг өмнөх хийсэн реккурентралт айтлахын болчихно шүү. Оо n-д нэмэх нэгдүгээр гişүн гэдэг бол b-гийн n өмнөх дараалалаа нэг тоогоор үржүүлээд тэгээд нэг тоог нэмсэн буюу 2-ын 1 хэлбэрлүү шилжчихжээ тий. За тэгвэл одоо бүгд төр жишээн дээр авч үзье. За тэгэхээр яах нь үгс чи a-гийн n-д нэмэх нэгдүгээр гişүүн нь 3-ыг үрчих нь a-гийн тэгээд нэг 2-ын зэрэгтэй нэмээд өгсөн байна. За тэгвэл бүгд энийг яах вэ гэсэн чинь тэнцүү 3-ыг үрчих нь А-гийн N-д нэмэх нь 2-ын N-д нэмэх нь 1. Тэгвэл хоёр талыгх нь 2-ын N-д нэмэх нэгт хуваагаад өгч. За тэгэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь А-гийн N-д нэмэх нэгийг хуваах нь 2-ын N-д нэмэх нь 1 тэнцүү 3-ыг үрчих нь А-гийн N-ийг хуваах нь 2-ын N-д нэмэх нь 1 нэмэх нь
За арих нь болохоро 1 болчихно. Зя тэгээд одоо энэ уртлахаа А-гийн энд нэмэх нэгийг хуваах нь 2-ын энд нэмэх нэг. Тэнцүү 3-ыг үрчих нь А-гийн нэг хуваах нь 2-ын энд нэмэх нэгийг болохоро 2-ын эн зэртийг үрчих нь 2 гэдэг. Зя тэнгуут энэ маань юу болох юм гэсэн чинь А-гийн энд нэмэх нэгийг хуваах нь 2-ын энд нэмэх нэг тэнцүү 3-ыг хуваах нь 2 энд тавиад А-ын хэсэг маань болохоор А-гийн Н-ийг хуваах нь 2-ын энд гэдээ ингэж тавьчих юм бол энийг ям нэг дараалын энд нэмэх нэгдүгээр гишүүн гэвэл 3-ыг хуваах нь 2-ыг үрчих нь энэ маань яг тэр дараалын эндгээр гишүүн болж таарах нь шүү дээ. За тэгвэл энэ маань 2-ын 1-дүгээр реккурент дараалалтаа бол хэлбэр нэтлэх болсон бооз. За ийм тохиол бүгдэрийг яах вэ гэсэн чинь энд нэг альфа нөгөөх нь яг энэ 2-ны 3 нь хэвээр шүү. 2-ны 3-ыг үрчих нь альфа нэмэх нь 1 гэсэн илэрхийлийг хоёр талаас нь хасаад өгч. Зя тэгэхээр одоо яг хөр эндээс ямарсаа альфага олчи. Тэгэхээр альфагаас хасах нь 2-ны 3 альфа тэнцүү 1, эндээс хасах 2-ны 1 альфа тэнцүү 2 буюу 1 буюу эндээс альфага болохоор альфа тэнцүү хасах 2. За ингээ альфа бол хасах 2 юм байна. За одоо энэ хэрэг хооронд хасчаар бид нар юу гарч ирдэг вүлээ? Б энд нэмэх нь 1-ээс хасах нь альфа тэнцүү арын 2-оос 2-ны 3-ыг хаалтнаас гаргачна. Тэгэхээр энэ маань юу болох вэ гэж Б эндгэр гишүүнээс хасах нь альфа. Тэгэд нэгүүд маань хурагдчихна. Энэ хоёр хооронд хасчихсан шүү дээ. Зя тэгэхээр альфага бүгдэр сайнд олцсон. Тэгэхээр яах юм бэ гэж Б энд нэмэх нь 1-дээс хасах нь буюу нэмэх нь 2. Тэгээ 2-ны 3-ыг үрчих нь Б энээс хасах нь альфа гэдэг нь нэмэх нь 2. За ингэнгүүт энэ маань юу болох вэ гэж энэгээ бас нэг дараалын CN-дгээр нэмэх нэгдүгээр гишүүн гэж үзвэл манай энэ маань тэд дараалын N-дгээр гишүүн гэдэг нь харагдаж байна тийм. Ингэнгүүт бүгд нэг геометри прос гэсэн үг тийм. CN-дгээр N-д нэмэх нэгдүгээр гишүүн өмнөх гишүүнээ 2-ны 3-аар үржүүлээд байна. Тэгэхээр бид нар геометри прос ерхий гишүүн тамиг бол яаж бичдгээ мэднэ. Одоо надаа C1-дгээр гишүүн хэрэгтэй байна. Тэгэхээр CN-дгээр гишүүн гэдэг маань бодор юуг тэмдэглэлээ? BN-д нэмэх нь 2-ыг тэмдэглэсэн. За BN-ээр юуг тэмдэглэсэн бэ гэсэн чинь за нэг тодруулчих. BN-ээр болохоор бүгд энийг тэмдэглэсэн. Тэгэхээр энд тэнцүү BN-ийн орн болохоор AN-ыг хуваах нь 2-ын энтертэй тэмдэглэсэн. Тэгээд нэмэх нь 2. За гэтэл надаа энэ чинь дараалын хамгийн ихэнд 1-дүгээр гишүүн маань 4 гэдэг өгчтсэн. А1 маань 4 ба. Тэгэхээр C1-дүгээр гишүүн гэдэг бол А1-ийг хуваах нь 2-ын нэг зэрэгт нэмэх нь 2 юм байна. А1 маань 4 гэдэг өгчтсэн байгаа. Тэгэхээр манай C1-дүгээр гишүүн бол 4 юм байна. За тэгэхээр энэ маань 1-дүгээр гишүүн 4 байдаг. Q нь болохоор 2-ны 3 байх ийм геометри прос юм биш. За тэгвэл энэ маань N-дүгээр гишүүн том юм бол C1-дүгээр гишүүнийг Q-гийн N-с нэг зэрэгт төвшүүлсэнтэй тэнцүү. Тэгэхээр C1 маань 4, Q маань 2-ны 3. Энэ үний N-с нэг зэрэгт. За C-ийн дараалалаа бүгд ингэж илэрхийлчихлээ. За гэтэл C-ийн чинь цаана юу байгаа вэ гэсэн чинь C-ийн маань энэ байгаа. C-ийн дүр гишний ард байна. За тэгэхээр C-ийн хонд бүгдээрээ A-гийн N-ийг хуваах нь 2-ын n зэрэгтэр нэмэх нь 2-ыг c гэж тэмдэглэсэн. Энэ маань 4-ыг үрчих нь 2-ны 3-ын n-с нэг зэрэгт юм биш. Одоо эндээс бүгдээрээ a-n-ийг олно гэсэн үг. За тэгэхээр a-n-ийг хуваах нь 2-ын n-дээс тэнцүү 4-ыг үрчих нь за энэ зэргүүдийн жоохон янзлсан дээр байгаа тий. 4 болохоор би 2-ын квадрат гэдэг 3-ын n-с нэг хуваах нь 2-ын n-с нэг нэмэх нь 2-оо хашаад хасах нь 2 болно. За тэгэхээр энэ маань хасах нь 2 шүү. За одоо эндээс a-гийн n олно гэдэг маань энд 2-ын n хувааж байгаа чинь 2-ын n-ээр үржүүлээд өгч.
Тэгэхээр энэ маань 2-ийн квадратын үрч нь 3-ийн n-1-ийг хуваах нь 2-ийн n-1 хасах нь 2. За одоо 2-ийн n-ээрээ үржүүлээд эмхэтгэжүүл манай хариу гарах нэ. Зя тэгэхээр хаалта задлаад үржүүлээ. 2-ийн n зэрэгтийн үрч нь 2-ийн квадрат үрч нь 3-ийн n-1-ийг хуваах нь 2-ийн n-1 хасах нь 2-ийн n-ийг үрчин 2 болох юм байна. Зя тэнгуут эндээс болохоор юу болох вэ гэсэн чинь энэ маань 2-ийн 3-ийн n-1 те q нь 2-ийн 3. Зя тэгээд одоо энд энэ хоёр маань үржүүлж авчихсан зэргүүдийн нэмчин n дээр нэмэх нь 2 гэд нэмчин. За тэгээд энэ маань хувааж ин хувааж авсан зэргийг хасчин хасах нь n-1. Тэг үрчих нь 3-ийн n-1. Хасах нь за энэ нэрийг үржүүлж авч бас зэрэгүүдийг нэмээд авчих тий э энэ дээр нэмэх нь 1. За эндээс юу болох вэ гэсэн чинь хас хаалта задлахаар 2-ууд n-ууд маань устаад 2-ийн куб зэрэгтэйг үрчих нь 3-ийн n-1 хасах нь 2-ийн n дээр нэмэх нэг. Буюу манайг олох гэж байгаа n дүгүрэг шин томьёо маань 8-ийг үрчих нь 3-ийн n-1 зэрэгтээс хасах нь 2-ийн n дээр нэмэх нэг гэсэн ийм эрхийг шин томьёотой дараалал байжээ.